Монгол Улсын Ерөнхий сайд Л.Оюун-Эрдэнэ маргаашнаас Япон улсад ажлын айлчлалын зэрэгцээ Токиогийн 132 дугаар олимпийн наадмын нээлтийн ажиллагаанд оролцохоор уулжээ. Ерөнхий сайд Л.Оюун-Эрдэнэ Япон улсын ерөнхий сайд Ёшидаа Сугатаа албан ёсны уулзалт хийж хоёр талын харилцаа олон улс бүс нутгийн хамтын ажиллагааны өргөн хүрээтэй асуудлаар санал солилцохоор төлөвлөж байгаа юм байна. Талууд Монгол Японы хамтын ажиллагааны дунд хувцсны хөтөлбөрийг боловсруулах ажлын бэлтгэлийг хангах талаар тохирно. Мөн ерөнхий сайд Л.Оюун-Эрдэнэ Японы эрх баригч либерал ардчилсан намын удирдлаг Япон улсын парламент дахь найрамдлын бүлгийн удирдлагтай уулзалт хийх юм байна. Ерөнхий сайдын айлчлал Монгол Японы хооронд дипломат харилцаа тогтоосон 50 жилийн ойн босгондор болж байгаагаар онцлогтой гэж засгийн газрын хэвлэл мэдээлэлтэй харилцах газраас мэдээллээ.